ana ana ben sana o saat atı teri aa da da sana yeri ana o ben sana o saat atı mano aa ben zeya өдөр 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 сайхан өнгөрүүлж гинүү та за тантайг одоо нийслэл Улаанбаатар хотоос уцтай мэдчилгээ дэлхийн монголчууд онлайн дээр аажгаас олбогдсон байгаа маа. За юуны юм тандаа төрс өдрийн баярын мэндийг хүндэтгэх үргэ. Төрс өдрийн баярын мэндийг үргэ. За мандараж хоёр дамжуулаад таны хамгаас хайр таав эрхэн баяр ээж наран чимэг хоёроос нь танд зориулаад мэдчилгээ хэлгээсэн байгаа маа. Бано. За та хүлээм сонсох боломжтой байна уу? Хүлээм сонсох боломжтой байна уу? Хоёулынх нь яриа өрдөө 5 минут болох юм аа. За тэгвэл хайртай аваас нь олон ээжэс нэлгээс өмтчлгийг таньд дамжуулж өгье. Юуны өмнө хүүдээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Орчлон хорвоод шинэ хүн болом мэдээлж олон олон хүний баярлуулсан онцгой өнөх өдрийн мэндийг ухаалаг сайхан хүүдээ хүргэж байна. Хүүгийн маань урагшлах амьдрал урам зориг итгэл сэтгэлээр дүүрэн байгаа. Хүүдээ амьдралдаа хамгийн сайн сайхан өхнийг үсэ. Аав ээждээ үргэлж инээдхөөр баяр баясгалан бэлгэлж яваарай. Аав ээж нь хүүгээсээ аз жаргал инээдхөөр баяр баясгалан бидэрдэг юм шүү. Хүүгийнхээ ажил амьдралд энэ хорвоогийн хамгийн сайн сайхан өхнийг үсэ хүүдээ хязгааргүй хайртай юм шүү гэд Монгол улсын гавьяч үүчгчин дуучин Бат Эрдэнэ тоолсон үрмэн хүүмэн гэд сайхан дууг тэнд зориулсан байгаа маа. За, хоёул дуугаа сонсоод эргээ толбогдё. Та утсаа битгий салгаарай. За. Итгэл сайтын үр би хилээ. Сэтгэл сайтын үргэлжлэл би хилээ. Эхийн хайраар цангаагүй бидээ. Эцгийн нүмрөөр дутаагүй бидээ. Одмыг минь битгий сэвтэгээрээ үрмээн. Урмыг минь битгий хугдаарай хүмээн. Үсэлийн жолоо өргөөрээ. Сайтын үр би хилээ. Санаа сайтын үргэлжлэл би хилээ. Нарны доор гансраагүй бидээ. Сарны доор ганцаардаагүй бидээ. Удмыг минь битгий сэвтэгээрээ. Сайтын угсаа би хилээ. Ерөөлөр мөрөөдлөр өсөөдсөн бидээ. Юугаар юугаар ч дутаагүй бидээ. Удмыг минь битгий сэвтэгээрээ үрмээн. Урмыг минь битгий хугдаарай хүмээн. Дарай хүмээн
болоог өргөөрөө үрмэн. Хүний дайта амьдраарай үрсмэн. Хүний дайта амьдраарай үрсмэн. Өдөн гэсэн хүслээрээ бүхэл амьдралаа гэрэлтүүлж болгоно гэсэн сэтгэлээрээ өргөж босгоны өндөр амжилт руу тэмүүлж аваарай хөө минь. Аав ээжийнхээ бахархал болсон сайхан хүүдээ хязгааргүй хайртай шүү. Хүүдээ төрс өдрийн баярын мэндийг хүргэж байна гэд хайрт аав эрхэм баяр, ээж наран чимэг хоёроос нь хамгаас хайрт хүү сод од тайлгаас өмтчлэгээ гэд өнгө цаг хүргэж дууслаа. Заргад толбогдъё байна уу? За хайрт аав ээжийнхэн нэлгээс өмтчлэгээ таалагдсан болов уу танд? За хоёулынх нь нэрээ бичлэг болон үлдэхийн танд өгөх өнхөн өчөөд авда болон ээжтэй хандаж эхлэх үг байгаа болов. За баярлалаа үдээ хэрэгтэй. За тэглгүй яхав. Таны амьдралд энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ амьдрал наад шаргалаар дүүрэн ажил үйлсэн үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөө өдрийг сайхан өнгөрүүлээрэ баяраа сайхан нэмдэглээрэ та. За баярлалаа. За баярлалаа баяр та. Happy birthday to you, happy birthday to you, happy birthday, happy birthday, happy birthday.